Монгол улсын сувилгын чиглэлээр топ одоо дөрвөн том сургууль нэг болох Чинжүүгийн их сургууль үндэсний хэмжээнд анх удаа Сэлэнгэ аймгаас 25 сувилагч сонгогдоод мэргэжлийн дэвшлүүлэхээр явахаар бэлэн болж байна. За өнөөдөр виз нь гарсан байна. Баяр хүргэе та бүгдэд. А яагаад өнөөдөр сувилагчд гэж? За эмч сувилагчдын одоо яг манай Монголын харьцаа бол 1:1 одоо нэг эмчэд нэг сувилагч одоо ногдож байхад хөгжсөн орнуудын хувьд гэх юм бол 1:5 харьцаатай байдаг юм байна. Зарим нэг улс орнууд бол 6-агийн хүртэл харьцаатай байж байгаа жишээ. Тэгэхээр энэ хэмжээгээр одоо өнөөдөр болсон хүчний одоо хомсдол бий болчихжээ. Энэ хомсдол ч гэсэн өнөөдөр орон нутгад бол нилээдгүй бий болсон байж байгаа. А энэ хомслоос гадна үүшээ хаад ур чадварыг дээшлүүлэх асуудал маш чухал байж байгаа. Жил бүр одоо эмчилгээ сувилахууд бол шин технологи, инновац, шин тутам өдр болгон нэвтэрч хөгжиж байна. Тийм учраас бол энэ мэрэгсэн сувилахын одоо туслам шинжлэхдэн хөгжиж байгаа. Энэ одоо үйл явцтай бол ур чадварыг дээшлүүлэх одоо сувилагчтай хамруулах бол хамгийн чухал асуудлын нэг хэсэг болоод байгаа юм. За нөгөөтөөгөр Сэлэн аймаг бол Монгол улсын одоо хүнсний хэрэгцээний 50 орчим хувийг одоо хангадаг юм стратегийн бүс нутаг байгаа. А тэр агуулгаараа энэ хүнсний хэрэгцээг хангаж байгаа одоо нийт энэ хөдөлмөрч одоо ард иргэд маань бол эрүүл аюулгүй байх асуудал бол бас хамгийн чухал асуудал болчиход байгаа юм. За эрүүл мэндийн яамч гэсэн одоо бас энэ сувилгын ухааны мэрэгчлэнүүдийг бол ур чадварыг дээшлүүлэх, мэрэгшүүлэх одоо энэ тал дээр бол маш их оновчтой бодлогуудыг авч хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр чанартай, оновчтой одоо энэ аюулгүй тусламж үйлчлэхийг бас ард иргэдтэй хүргэхэд энэ сувилагчдын мэрэгжлийн одоо ур чадварыг одоо дээшлүүлэх нь нэн чухал байна. За тэдний бас ахад дээрэс нь хөдөлмөрийн үнэлэмжийг бас нэмэгдүүлмээр байна. Орон нутгад урт хугацаанд тогтвортой ажиллах чадварлаг боловсон хүчнийг бол ажилуулах явдал бол гол одоо зорилго байгаад байгаа. А дээрэс нь сувилагч нар бол өөрийнхөө мэрэгчлэр урам зориг авдаг, замун одоо бахархдаг ийм хөшүүрэг болох хүч одоо ач холбогдолтой одоо ажил болж байгаа учраас миний хувьд бол баяртай байна.